Fall Guys шинэ хөлбөр орж ирсэн байлээ. Анзаараг үнэл явсан хэзээ орсон юм мэдэхгүй. Тэгээд та нар намайг Fall Guys-ын 3 удаагийн улсын авраг гэдэг юм мэднэ. Сагсан мөмгөр бол одоо би Jordan гэсүү. Fall Guys дээр. Тэгээд та нарт шууд хожиж үзүүлээ. За. Play. Easy peasy. Шууд анхныгаараа хожижул яана. Анхныгаараа хожижул та нар яах вэ? Та нар нэг нэг зүрх дараарай. Бүгд зүрх дараа шүү. За. Анхныгаараа хожих юм бол. За, яаж тоглох юм бэ? Ба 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 ба. За, за, окей. Ойлгомжтой. Ойлгомжтой. Бүгд үл ойлгомжтой. Тоглоомын тал дээр бол би номер 1 гэсэн. Дэлхийд номер 1 гэсэн. За. Энд гэдэг юу? Эхний юун дээр нь байсан юм шүү дээ. Эхний юун дээр. Үгүй энд дээр дээрээс үсрэх. Аа, окей, окей. За, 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 ойлгомжтой. Хүр, гой санагдаад тахь. За, хоншороо шалгая. Аа, маус ингэлээ. За, хөдөллөө. Хүүхдүүд ээ. Oh my god. Oh my god. Сүрх, хэ? Сүрх, хэ? Сүрх, хэ? Дараагийн хаана байна? Окей, окей. Easy peasy. Oh shit. Oh shit. Easy peasy. Ah. Easy peasy. Easy peasy. Easy peasy. Easy peasy. Маш амархан. Маш амархан. French Poddy гин үү? Ямар хэрэг? Ямар сонин нэртэй юм бэ? French Pony. За яах вэ? French Pony. Франц дараа мэн да. French мэрэнчтэй ах болно болно. За хэдэн үлдсэн бэ? 42 хүн үлдсэн үү? Дөнгөж ихний үү? Дөнгөж ихний үү? Тэний гоё зөвхөн хэцүү үед хаарч хасаа. Бөөнөр хасах бол гоё яахгүй. Олон хасагдууд хасагдаад. За намайг дэмжээрэй. Дэмжээд бүгдээрээ лайк хий дараарай. Коммент бичээрэй. Амжилт гэж бичээрэй. Амжилт убаа гэж бичэн шүү. Хин илүү урт аата убаа гэж бичгийг харж байгаа шүү. За. За. 2 дугаар игнэн эсгэллээ. Let's go. Let's go. Let's go. Let's go. Let's go! Let's go! Дайчгүй шоу. Маш дайчгүй шоу. Маш дайчгүй шоу. Оу, shit! Дайчгүй, маш дайчгүй. Easy peasy. Easy peasy. Okay. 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 Хоёрт орчих юм. 27 үнээс хоёрт орчих юм. Яалч уу улсын авраг мөндөө? Улсын 3 удаагийн авраг мөндөө? Fall Guys. Монгол нэртэй хүн байна уу? Монгол хүн байна уу? За 27 л үлдсэн шүү. Хэд үе байдгүй лээ? 4 5 уу? За, how to play jump over spinning beam and avoid falling. Окей. Ундахгүй тогтол юм шиг байна. Easy peasy. Хэд минут тогтох хэвтэй юм? Шууд уучих гэдэг үү? Энд чи хайш ирэх гэдэг тийм. Аа, за за. Окей. Хүн багтаа газар зогсох хэрэгтэй. Аа, эргэлтийн нэрээ ингэж тааруулах юм шиг. Гур ивгүй байна энэ чинь. Давхар юутай болохоор шонтой болохоор. Ингэ хол шонтой бол амар байхгүй.
бол байгаа үед нь яг л энэ л та. Тийм. Аа за за окей окей ойлгочихлоо. Ингээд хол байгаа үед нь харайх юм байна. Е. Е. Аруулаг үлдсэн үү? За манайха ойртож шүү. Алтан медаль авахд ойртож шүү. Улс 3-4 удаагийн улсын аварга авахд ойртож шүү. Тэгээд олоод үлдсэн шүү. 17-аа. Гэтэж чам. За юу вэ? Are we getting knocked to the slime? Let's cannons. Okay. Гарцхай. Ямар ч таарч вэ? За, яха гүүх юм уу? Тогтох юм уу? Аа, за, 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 окей, окей, окей. Окей. Е, ёй, ямар юм бэ? Е. Ёй. Easy peasy. 6 хүн үлдсэн шүү. Хоншоортой 6. Арийн сэргэлэн 6. Гэсэн чинь 11 гэж яах юм? 6 хүн хасагдсан юм уу? За энэ одоо энэ сүүлийн үе байлгүй дээрх биш. Тэгээ сүүлийнх байна. Аа яа, хөөхөөхөө. Аа за за окей. Окей, энэ бас юу шүү? Энэ бас хөөхөн. Энэ бас хөөхөн. Энэ бас аюу хөөхөн. Е. Ямар хурд юм бэ энэ юу? Е. Е. Он жоох хош утгаш, он жоох хош, он жоох хош. Он жоох зүгээр ингэ сайхан явж, ингэ л явж, яах ч ву, яах ч ву. Яах ч ву, яах ч ву, яах ч ву, яах ч ву. Яах ч ву бүх зүйл хямлсан байна. Бүх зүйл хямлсан байна. Бүх зүйл хямлсан байна. Бүх зүйл хямлсан байгаа. Зүйл хямлсанд байгаа. Зүйл хямлсанд байгаа. Зүйл хямлсанд байгаа. It was at this moment that he knew he fucked up. Гурван секунд, дөрвөн секунд хитгэсэн бол хожлоо. Гэтэ дайжгүй. Сүүлийн баг 2-3 хүртэлчихв. 60 үнээс. Дахиад миний хоншоорыг шалмаар оно гайс. Дахиад төшийн хоншоорыг шалах уу? Ямар зү юм байна гэхтээ. За, нөгөө гоё уу? Амархан уу? Энийн учир нь бол ойлгоцсон. Хитрхийн азаа үүдэж урдуур явахгүй. Урдуур явбал эрсдэлтэй. Кичнэ хурдан явсан ч гэсэн. Яг урдаас хоошоо холоос хараад явах хэрэгтэй мүлээ. Йой. Хойл ангод гүйнэ. Эсвэл төвчлийн тулаанууд ороорой. Е. Е. Ийм олон хаал хонгох бас амар юм тийм. Ош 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 ош. Оо,
Easy peasy. Ихний ард орох нь уу? Наа, ихний ард орсон юм шиг байна. Дэжгүй шүү. Энэ бол бидний зорилго биш. Энэ бол бидний зорилго биш. 18 уу. 17. 18. Давтаад байна уу? Юу нөөөр юу гарч ирэхгүй байх юм? Нихт орондоо заавалч. Нихт орондоо. Нихт орондоо чамаг гүйцэн дайли. Ийм ингэж шууд. Аха, нихт орон боломж байна надаа. Аа, shit. Нихт орч чадсангүй хоёрт орчлоо. За яах вэ? За яах вэ? Ой, би зэний үр өнгөрөв чинь хаана ирсэн? Хаана ийм байсан? Ой. Ийм иргэдэг юм. Аа, хожигдсан хүмүүс доогоор нь явдаг юм байна. Сонгууд нь доогоор нь явдаг юм байна. Илэн олон үр хасагдлаа хөрхий. Баяртай. Дараа уулзцай. Аа, нөгөөт. Гайвуу. Энд чи сүүлээсээ 2 тонн үлээ. Тий. Амьяшта байрлал энэ. Миний бийсэн. Магадлалын бүх зүйл магадлал гайс. Хорвоо дэлхий дээр. Магадлалын хувьд хамгийн эрсдэлтэй газраас бол хэрэгтэй. Тэ өөрчилж харах хэрэгтэй. Хоторч биш. Яг тэр сум хошороос нэг гарах нь л шууд мэдчихтэй. Гарах нь. А ирж яах нь биш. Зэ 11 хүн хасагдсан. Тэр хэдүүлээ. 17 байв. 17 ла. Хөөхөн хөөхөн явж гин. А за бас гайгүй амархан дөрүүнийх. А тэгтээ залльтай байхгүй болохгүй энэ дээр чинь. Энэ сүлийн үе биш үү те? Эний дараах сүлийн үе юм байна. За дахиж тоолох за байхгүй ч та түшгэ. Энэ дээр одоо төрөх л бол төрөхгүй гэсэн. Ного яга хоёр нойрч хороол юу нэг айгүй. Тэр тоххой. Тэр ингээ ойрч хор мангар ивгүй. Ингээ ойрч хор мангар ивгүй. Захсэтлаа да бах юм. За дахиж тоглох за байхгүй убаад нь. Эн дээр л хожих хэвээр. Түшгэ эн дээр л хожих хэвээр шүү. Саяын үдхээ таараасаа. Төрөний ундаг үдхээ таараасаа. За бидний сүүлийн боломж шүү. Өнөөдрийн бидний сүүлийн боломж. Yes. Эн дээр би одоо дахиж хожихдахгүй. Түшгэ хизээш нэг хожих гэсэн юм байна дахиж хожихдахгүй. Окей. Одоо бараг л учрыг нь ойлгоцсон. Бараг л учрыг нь ойлгоцсон. Shit.
예. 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 아래 공치다 돼. 왔다고요. 예. 가 сүүлийн 2 сая 2 гэдэгт үлддэг 2 бас юу 2 байна аа. Айгу дуртай 2 байна. Яг нэг нэгээр нь ингэж хүсрэх хэвээр байна. Урагшаа хурдан гүөх биш. Сая таад анзаарсан уу? Зээ зээ гайс тэлэр 2 удаа тоглоод хоёуланд нь 2 дугаар байранд орлоо. Аврагын дайтай мөнгө медаль гэсэн үг. 2-ыг авчиж байгаа юм чи баг авард гэсэн үг. Гэтэ ер нь л дайжгүй. Хөөхөн хөөхөн 6-аачлаа. Ойр тоглоог байсан. Данж тоглоом тоглох удаан тоглох заавалга. Бүгдээрээ лайк хийж хүн болгоо инстаг бүртгүүлээрэ. Сабскрайб хийж амжиг хүмүүс нь сабскрайб хийгээрэ. Тэгээд дараагийн эпизодөр уулзтлаа. Түр баяртай залуусаа.